Хуулийг 2012 онд батлсан ч салбарын төвшөндөө мартагдаад 3 жил өнгөрчээ. Хууль батлснаас хойш байгаль орчны салбарыг тэргүүлсэн сайдууд нь ийм хууль байдаг тухай дуулсан ч яаж хэрэгжүүлэх учраа олохгүй байсаар 3 дахь сайдынхаа нүрийг үзэж байна. За өнөөдөр л гэхэд энэ хуулийг яаж хэрэгжүүлэх ёстойгоо салбарын яамнаас ахуулаад төрийн дээд шатны аппаратын төвшөндөө ойлгохгүй сууж байна. Манай улс 2012 онд ус бохирдуулсны төлбөрийн тухай хуулийг баталсан ч өнөөдөр хүртэл хэрэгжиж чадахгүй нь салбарын яамнаас ус бохирдол дээд зэрэгтэй хүрч цэвэр усны нөөцийн хомсдол орж байгаа тухай байнга ярьдагч нэгэнт батлагдсан хуулийг хэрэгжүүлж чадлагүй ярьж авсаар үдийг өрчөнө. Хэрвээ энэ хуулийг хэрэгжүүлж чадвал туул гол руу бохироо асгаж байгаа аж ахуйн нэгжүүдээс жилд 40 тэрбум төгрөгийг улсын төсөвт төлрүүлэх боломжтой. Ийм хэмжээний хөрөнгөөр нийслэлийн орчинд хамгийн их бохирдол үүсгэж байгаа төв цэвэрлэх байгууламжид технологийн шинжил хийгдэж болохгүй газар гүм. Нийслэлийн хэмжээнд унтны усыг бохирдуулж байгаа хамгийн том хүчин зүйл нь төв цэвэрлэх байгууламж. Одоогийн байдлаар арьс ширний 29 компани бохир усаа нийлүүлж байна. Үүн дээр Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж байгаа аж үйлдвэрүүдийн ялгаруулж байгаа бохир усыг төв цэвэрлэх байгууламж давхар цэвэршүүлдэг болсноос 5-10 дахин ачаалттай ажилладаг болсон. Ийм хэмжээний бохирдлыг цэвэрлээд хоногт 1300 тонн лаг гаргадаг гинэ. Харин цэвэрлэх байгууламжийн удирдлагуудын зүгээс туул голд 78% цэвэршүүл ус нийлүүлдэг гэж мэдээлж байгаа. Үүнд итгэхэд тун бэрх байна. Харин нийслэлийн унтны усны их үсрийг цэвэрлэх боломж байсаар ус бохирдуулсны төлбөрийн тухай хуульд яагаад хэрэгжихгүй байна вэ гэдэг дээр салбарын удирдлагууд нь ийм тайлбар хийж байна. А ус бохирдуулсан албатай ер нь бол манайд нэг ийм ашиг нөө тодорхой хууль орхицсан заалтууд гардаг. Түүний хэрэгжилтүүд бас нэлээ хангалтгүй байдаг. Ялангуяа бол түүний хэрэгжүүлэгчтэй чиглэлийн байгууллагуудаа. Тийм учраас бид нар бол байгаль орчны яамны усны чиглэлийнхэнтэй бид нар хамтраад одоо яг энэ хэрэгжилтэнд ямар үйлш явцтай явж байгаа юм бэ гэдэг үрийг бол сайн нөгөө ерхийлэгчийн ажлын тайлбарын хүрээнд бол авсан байгаа. Ус ашиглуулсны төлбөрийн тухай хууль хэрэгжихгүй байгаа. За энэ хуулийн бас зарим тодорхой заалтууд нь бүрхэг батлагдсан. Тийм учраас үүнтэй холбоотой дүрм журмуудыг Монголын улсын засгийн газрын уралдаанаар оруулж батлуулах норм норматив стандартын өөрчлөх асуудлыг удахгүй бид засгийн газрын уралдаанаар оруулж батлуулах гэж байна. Энэ хууль батлагдсанаас хойш байгаль орчны салбарыг тэргүүлсэн сайдууд нь ийм хууль байдгийг хүн амтнаас дуулсан ч яаж хэрэгжүүлэх учраа олохгүй байсаар өнөө хүрчээ. Өнөөдөр ч тэр хууль энэ хуулийг яаж хэрэгжүүлэх ёстойгоо салбарын яамнаас ахуулаад ерөнхийлөгчийн зөвлөх нь хүртэл ойлгохгүй сууж байна. Товчхондоо бол манай орчны байгаль экологийн тэнцвэрийг хадгалах, аврал хамгаалахад чиглэсэн хууль тогтоомжийг бодлогын төвшөнд хэрэгжүүлэх үүрэгтэй хамгийн гол хүмүүс нь сайд зөвлөхүүд юм а. Албан тушаалийнхын сэтэрчтэр байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын сайд Монгол улсын ерөнхийлөгчийн амьдрах орчин ногоон хөгжлийн бодлогын зөвлөх гэсэн байгаа. Гэтэл салбарын хамгийн тэргүүн төвчний албан тушаалтнуудын маань 3 жилийн өмнө батлсан ус бохирдуулсны төлбөрийн тухай хуулийн талаарх мэдлэг өрдөөлийн хэдийгээр хуулийн хэрэгжилтийг шин томилогдсон томилогдож жилч болоогүй гэдэг шалтгаанаар өөрөөсөө зайлуулж болох ч өдөр бүр хэдэн мянган куб метрээр туул гол руу сутгаж байгаа бохир усны бодит байдлыг үгүйсэх аргагүй юм аа.